За, тэгээд одоо манай салбар нүүсэнтэй 19 үйлчилгээний төвийн салбар нүүсэнтэй холбоотой энэ бичлэгийг оруулж байна. Location асаачихсан байгаа энэ газар маань яг манай каргоны салбар байгаа. Би одоо каргон дотор сууж байна. Энэ Хан-Уул дүүргийн энэ гэрлэн дохионоос чанга хойшоогоо яваад энэ булан дээр энэ булан арай хүрэхгүй хуучны замынхаа зүүн гар талд хуучныхаа таван давхар байрны хамгийн хойд талын өргөтгөл гэсэн үг. Хамгийн хойд талын өргөтгөл яг зам дагуу нэг давхар гаднаасаа ордог хаалгатай байгаа шүү. Манай хуучин 19 үйлчилгээний төвийн салбар маань энд харагдаж байна. Энд нөгөө post office 36 гээд эндээсээ ирэх хүмүүс маань энэ замаараа ингэж явсан. Энэ нэг хоёр ногоон чиглэл зам заасан ингэж явсаар байгаад ингээд эргээд ороод ирнэ. Манай карго маань одоо энэ шүү. Энэ урд сунж байгаа цагаан таван давхар байрны хамгийн хойд талын өргөтгөл гаднаасаа шууд орох хаалгатай. За, ингээд энэ хэсэг маань Хан-Уул дүүргийн гэрлэн дохио харагдаж байна. Энэ маань одоо нарны гүүр рүү гардаг, урдаасаа хойшоогоо гардаг эргэлт харагдаж байна. За, ингээ манай карго маань энд байгаа шүү. За, та бүхэн энэ бичлэгийг үзээд эндээс ирж каргогоо аваарай.